Сайн уу? Өглөөнөөс хойш та нартайгаа уулзъя, бичлэг хий гэж бодсоор агаад ерөөсөө амжихгүй байсаар агаад орой олчлоо. Гадаа харанхуй болсон байна. Тэгээд булгаан ойр бараг 6 сар та нартайгаа уулзсангүй. Гэхдээ байнга story-гоо оруулаад яваад байсан. Яагаад энэ удаан хугацаанд vlog ороогүй вэ гэхлээр хувийн асуудал одоо ингээд та нар харж байгаа бишин байранд орсон байгаа. Тэгээд ганцаараа нэг байранд орсон. Тэгээд түүнээс гадна Монгол явчаад ирсэн. Монгол явчаад ирсний дараа тендерт орсон. Нэг тендертэй нэгдүгээр шатандаа шалгараад тэгээ хоёрдугаар шат руу орсон байгаа. Гэх мэтчлэн маш олон стресс, тэгээ хувийн асуудлууд байсан учраас vlog ерөөсөө янзалж амжихгүй байсаар агаад өнөөдрийг хүрчлээ. Тэгээд нөгөөд тэгэж уулзаж амжсангүй манай хэд ч гэсэн бас семестрийн төгсгөл олоод хичээл, шалгалт гэдэг амар ачаалттай байгаа. Гэхдээ бас уулзсан ч гэсэн яг тэр үед нэг тийм сонио vlog хийчмээр ч юм шиг хиймээргүй ч юм шиг нэг тийм сонин байгаадсэн. Тэгээд та нар маань харин сүүлд юу асан гэмээр сая сүүлийн нэг сар бүр ингээд амар итгэвтэй олон хүмүүс vlog яасан бэ, vlog-оо хүлээж байгаа шүү, танаа vlog гоё шүү, ингээд чатууд маш их ирсэн. Тэгээд яагаад ч тэдгээр мессежүүд надад амар гоё мотивашн болоод тэгээд та нартай бас бичлэг хүргэх юм уу гэж бодсон байгаа. Тэгээд ингээд бодоод аялалд гарсан байхгүй юу? Тэгсэн чинь аялалд гарсан чинь миний утас бичээгүй. За тэгээд Братиславаар аялсны дараа болохоор бас котокор гулгасан байгаа. Тий. За тэгээд бас өөр ялаа. Тэгэл Монгол зонголд ганц хоёр бичлэг хийсэн л хаттай. Би яг одоо тэрийг сайн санахгүй байна. Тэг ямар ч байсан одоо та нартай эдитлэг хүргэн. Тэг удахгүй би хасгаа шинэ гэрнийхаа room tour-ыг хий гэж бодож байна. Тэг та нар хэрэг сонирхох юм бол яг ямар байранд орчоо булгаа гэж сонирхож байгаа юм бол та нар бас гоё комент бичээрэй заяа. Тэгээ та нартай одоо өөртөө байгаа хэдэн бичлэгүүдээ хаа хамаагүй хэдэн бичлэгүүдээ нийлүүлээд хүргэе гэж бодож байна. За, миний анаас гой цагаан Монгол дэлбэе. Цагаан сар ямар дуу вэ? Цагаан сарын шинэ болоод Таашаас тоо биш. Тааш таашгүй да. Дүүхийн хөвгөө. Цагаан сарын шинэ болсон манайхаа. Чиний нэг юм бэ. Маргааш энэ видео маргааш биш энэ видео орно. Шууд Facebook дээр энэ мод авах байх уу? Компьютерээр ажилласан. Тэг зүгээр шууд Facebook чиж яа. Эдитлэхгүй шүү. Зарим хүмүүс утсан дээр эдитлдэг гэд сүүлийн үеийн хүн одоо vlog хийж байгаа хүмүүс утсан дээр эдитлдэг болсон. Арай том боо болгоо. Би байж Чиний од. Явчихаа штэ. Чи өндөн даваарч цаа. Яа. Яг ямар хөөрхөн жижиг гэж байна. Яа. Ай энэ хөө зүгээр нэ надад айгүй. Нэ жоо дэш олох хүүхний жоо. Чи хайр дэш олох чи. За би ань би хүүхний шүү. Аа инжи аваа бэлгээ авъя. Хөө би хоёр өдөр бид өгөө үстэй. Ямар амар би юу болох вэ? Манай чи бүрээ нөгөө. Оо бэлгээ өгье. Аа цагаан сар. Янмал янмал янмал. Шүттэй. За цагаан сарын бэлгээ. Эмгэн өвгнөөс аваарэ. За энэ штэ. Намуу хийгээс. За. Дотор талд нь чиний дуртай юм байгаа шүү. За бэдэгийнх байна. Өсөө зүгэдгийг. Оо би бэдэг л зүрх хямдалгал аваад. Энд нь ингээд бэдэг авчицсан байгаа. Аа. Энд ямар ч ямар магадлалын 90 тэтгэл ороогүй шүү. Орсон. Ямар ч ямгаас 90 тэтгэлсэн байхгүй. За тэгээс. За за. За. Энэ анхаа байхгүй. Гэтэ анхаа Батгаа чинийх юм байна. За. Аа, за. Энэ сувдагийнх байна. Аа. За түгээрээ. Биш манай хинийх байгаа шүү дээ. За энэ Элоных байна. Аа, Элон бэлгээ аваарай. Батгагийн хайцсан. Оо, чам там тэр үлдээсэн юм шүү дээ. А тийм шүү дээ. Угаасаа их үедээ мэдсэн юм шүү. Чам там тэр үлдээсэн шүү дээ. За. Европ цагаараа шууд бэлгээ заасан. За, үргэлжлүүлэн эцгээе. Бэлгийн задлыг харна. Аа, за. Нэгэн задлал. Эмоцтойгоор бэдэгийн задлыг харна. Манайхаа энэ хамгийн гол надад харахгүй. Харна. Мэдчихэв наа. Хи батлаа. Би батлнаа. Манай боч юу вэ? Юу вэ? Би авах өстэй. Үлээ. Авраг би бэдэгийн хөлөө. Юу яа? Тийм юм багтахгүй надад. Чи 40 хүмүүс тийм юм уу? Харна. Наа. Би дэ юу жижиг л болсон юм дээ. Харин тийм. Чи энэ том биетэй хүн тий. Бэлгийн задлаач. Жижиг нэг байж чи. Би тэрийг баггүй юм байна. Явах юм байгаа. Чи тийш тийш. Шууд. Аа, чаа. Маа гэсэн юм. Оо гой гой. Үгүй чи нөгөө шинэ жилийн бэлэг авч байгаа шиг гайна. Үгүй би бүр аатай мэдсэн юм шүү шүү. Яасан. Яасан га бүтэн ба. Сүнтэй зэ авч шүү. Тийм сүнтэй цайцсан аа анцаа. За. За за. Энэ хоёрыг шүү дээ шалсаар агаад энэ хоёрыг хинэн намайг сайн мэдэх нү гэж үзэж байгаа аахгүй юу. Тэгээд өдөр болгон надтай хамт байдаг хүн бас энэ байна. Ер нь бол бараг л байгуу. Тэгтээ ч. Тэгээд энэ болохоор миний Хайр. хайр байна. Тийм байна. Тийм ээ, сайн байна уу? Харсан харсан. Сайн байна. Сайн байна. Тэгээд би 10 асуулт асуусан заяа. Тэгээд Би ер нь их мартамхаа л та. Тэгээд би зүгээр харьяага энэ удаа нөгөө чиг одоо хэр намайг сайн мэддэм байх гэдгийг мэдэх гээд тэгээд бэдэг оруулж байна. Хамгийн ой сайтай тань тааруулчлаа. Гэхдээ манай бэдэгийн ой ухааныг та нар мэдэхгүй байх заяа. Зүгээр нэг харсан юм а хизээч мартна гэж байхгүй. Бүр амар. Чи жоохон наашаасан. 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 За. Айгаа Энэ хараад хараад танаа ч хараад бай. Харуулах бай. За би. За. Хамгийн эхний асуулт нь заяа. Миний дуртай өнгө. За. За. Аа, цааш. А? Цааш. За. Шууд хэлнэ штэ. Шууд хэлнэ юм. Шараас шээ. Нөө энэ хоёр хоёлаа Яга. мэдгүй байна. Уул нь цэнхэр л байна нэ. Яга яга. Цэнхэр бүр миний хамгийн үзэн яддаг Үзэн үзэн яддаг. тий. Яга. Ягаан бас биш ээ. Би чам саяхан хэлсэн шүү. Харин тийм ээ. Тэгвэл бэж юм За за ойлгосон. Шууд хар. B B अगली बार फिशन कार्बनाइजर का इस्तेमाल करो तो बैरल पर सब मॉलिक्यूलर डी एटमाइजर लगाना ताकि तोप जैसी आवाज Хар бол хүн болгоны дуртай өнгө шүү дээ. Чи юм юм уу? Тэг хар бол тийм. Чи хар шилжиж Яг байгаа шүү. миний специал дуртай өнгө бол яаш дээ. Шал өөр өнгө байгаа байхгүй юу? Orange биш хар биш цаа чи. Тэрний Яг сая би шар ягаан биш. өнгийн хувцас өмсдөг. Тэгээ бас амар их ягаан өнгийн хувцас өмсдөг. Үгүй тэр чи ягаан гэхээр ягаан биш. Тэг би тэр бас биш. Чи хар штэ. Ногоон биш юм уу? Зүг байна. Хар ногоон өнгөн дуртай. За би нэг Чи саяхан Би ягаан ногоон гэж бодчоод хэлээгүй юм байна. Ногоон гэж Яг ногоон өнгөн дуртай бол биш гэхдээ Би хар ногоон. хар ногоон өнгөн дуртай. Тийм баха. Яг ногоон гэсэн би санагдаад юм чи. Хар юм. Чор. Гэтэ чи нэг оноо авлаа. За. Үзүү. Тэ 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 нэг оноо тавих. Зя бэ нэг оноо. Э за хараад жаа. За дараа хурдан гараа өрөөж мөрөхгүй заяа шууд Шууд хариулт юм, за, Тийм. ойлголоо. Хин авсгаад энэ төрөл авлаа. Миний өмсөх дуртай хувцас. А бүли. А? Цамд. Цаан цаан. Цамд. Окей, ерөнхийдөө Дресс дресс. Дресс шиг зүгээр л ерөнхийд нь ямар одоо энэ болохоор жанр хэлнэ гэсэн. Одоо Аа, секси, элегант. Элегант бас шээ. Офис биш ээ солиорч байна. Юу штэ зүгээр Чи sweatpants. фристайл. Фристайл. Sweatpants штэ. Тийм яг зөв би тийхтэй хувцас. Тийм. За, БД дахиад нэг болцоолаа. Болцоолаа. За баярлалаа өнөөхөө. За, Одоо миний арай хоёр бай болчлоо. За, одоо энэ хамгийн амархан асуулт заа. Миний төрсөн өдөр. 92 оны 9 сарын 20. 992-ыг хэлэх юм уу? Би 9 сарын 20 гэсэн чи амтаар хэлээ дээ. За, нэг за арай авсан шүү. Хүү тэр хараад зарим За, нэг. таян болохоор жоохон талхаа бодоолн заа. Та нар тоолох хэрэгтэй. Аа, тэгтээ мэдэх боломжтой. Би хэдэн орноор аялаж байсан бэ? 7. За, тоолъё. Би бас өөрөө мэдэхгүй байна. Оо, тийм юм гэж юу байсан юм бэ? За, тоолдоо. За, Тэгж тоолохгүй би хэлсэн чи шууд хариултаа хэл тоолохгүй хэл. За тийм Би ээ өөрөө тоолох. бодох юм, За за. за 9 юм байна. Тийм гэж юу байсан юм? Та нар он ч бодож чи шууд хэлсэн. 9 юм байна. Энэ жил 7 за би л өөрөө бодох юм л доо. Тэгээ битэрийн аль дүүцч очиж байгаа юм шууд. За, за ингэ заа. Хятад, Испани, Герман, Унгар, Чех, Праг, Чех биш ээ. Чех, Словакия, Итали. Тэгээд Голланд. Голланд, Бельги. Тэр ингээ бодсон байхгүй. Чи эхнээсээ хариултаа бодож бичээ ийм юм байхгүй. Сая энэ хоёр шууд намайг зүгээр Би зүгээр сая ер нь ерөөд ойролцоогоор буудсан л та. яаш чи хамт аялсан байж ич. Би Ингэж баг. чинь тэгтэл дутууш би Итали Итали Орос цуурсан юм шиг. Тийм байхгүй манайха. Ийм самч үзэх хэрэгтэй. За нэг нэг боллоо. Тэгэхээр хоёр хоёр оноотой болсон шүү заяа. За, одоо дараагийнх нь миний дуртай хоол. Тартэлэнэ. Мөн л дөө гэхдээ хамгийн дуртай нь бол биш. Толгош хонь идэх шүү. Дуртай л даа гэхдээ бас биш. Хоош. Оо, хууш. Бид зүйлээ. Түр хуушур хийжтэй ганцраа. Өнөөдөр нөгөө нэг хоньны толгоогоо боцоод яваад байгаа юм шиг. Би нөгөө султан гэсэн хоньны толгоогоо. Би бүр сая тэнд балаараа тортил хийнэ гэсэн чи гадаа толгойд Монгол Монгол хоолноос би угаасаа Монгол хоолнд хамгийн дуртай. Тэгээ Монгол хоолноос хуушур нэг юм тортил хийнэ гэж толгой бил. Би амар Монгол гэж бодож ирсэн чи тортил хийнэ. Өчтөрхөн тортилын асууж. Европ хоолноос бол би тортилинед амар дуртай байхгүй. Тэ нэг газар Тортилины хуушур тий. Зөвхөн нэг нэг газар газар. тий. Тэр бол бэс. За ингээд бид даваа ирэхтэй явж байна. Тэгээд дараагийн хамтлагаар би кофе уух дуртай юу, цай уух дуртай юу? Кофе. Цай. Зүг байна. Цай л. Why? Чи кофе дандаа надад авах дуулдаг шүү. Гэхдээ би яг үндэ бол цайнд илүү их сонирхолтой. Ямар юм бэ? Тэг уудаг. За дараагийнх нь бас их амархан асуулт байна. Миний дуртай цэцгийг бүтэн хэл. Йоо, юу штэ. Орхитой. Гол биш ээ. Гол айл Монгол энэ гол орхитой ч юу юм бэ? Орхитой миний дуртай цэцэг шүү дээ. Хили. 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 Wild Camellia lily. Хили чи гол айл юм уу? Тийм монголоор гол айл. God. Би За, яагаад зүг зүг байна. чуваа. Миний хайр 4 оноотой, энд 3 оноотой боллоо. За энэ онд миний аялахыг хүсэж байгаа орны нэр. Америк. Америк байлаа. Why? Чи юу явж чи над хэлээгүй юмнуудаа дандаа асуугаад байгаа юм байна. Oh my god. Толи тоя өнгөснөрөө л байгаараа болгоо. Пенсион яа явах гэж байгаа. Гэхдээ явна гэж бодож байгаа. Гэхдээ Америк чи дөрөв жил явж болгаа. Чи тэр чинь бол энэ жилийн төлөвлөгөөнд орсон байгаа тий. Тэр нэ. Яваач юу, гүүч юу. Энэ чи заавал. No. Энэ жил заавал Нью-Йорк руу явах гэж байгаа тийм аа. Тэгээ энэ яг казино тогтчихгүй. За одоо 2 оноо байна заяа. Тэгээ 5 оноо энд авсан байгаа. Бид энэ хоёрыг сайн ягараа заяа. Тэг яг Сайн бодоорой. Миний хийх дуртай зүйл завтай гэдэг. Хобби. Видео эдит монтажлаа. Зүг байна. Йоо, би дөнгөсөө хэлчихсэн. За 4 5 яцтай боллоо. За хамгийн сүүлийн асуулт. Миний дуртай баяр. Төсөв. Яагаад төрсөн өдөр юм? Би төрсөн өдөрт хамгийн дуртай. Төрсөн өдөр хийхгүй та нар манад бити ирээрэй гэж шөнийн 12 цаг өгчээсэн хэлэхгүй. Үгүй яг тэгтэл тэр өдөр миний хувьд аягүй специал өдөр байхгүй. Та нар Та ингээд намайг Тэгтэл яасан баа Үгүй намайг бити ирээрэй гэдэг хахад ирж мэддэг болох гоё байхгүй юу? Тийм сюрприз. Зүгээр асуусан асуулт нь зүгээр ганцаар хандаад асуулт нь заяа. Сүүлийн үед миний хийсэн юмнууд юу вэ? Би хайртайгаа хавар зугаасан бэ. Зүгээр л тэр нь заяа. Намайг кофе уудын штэ би гэснээр цай хараа цай ууя гэж цай уулгасаар байгаа нөгөө тэр дасгасан асуулт. Ийм байж болохгүй unfair байна доо. За дуусаа. Би ажиг. 9:12 ярьсан. Чи 6 4 ярьцаатай. 6 4 юм уу? 6 4 ярьцаатай. Яагаад? Энд илүү хасан байна. Миний Оо би яагаад миний яагаад онорт одлохгүй байгаа? Яагаад батлах юм? Тооч чи хамт амьдарч байгаа. Тэгээ чи юу амар unfair асуулт. Шудраг бус асуудал асуултууд Ямар асуулт? Жишээлбэл юу гэсэн үг юм? Ямар асуулт байх юм? За би тэгвэл ямар спортод дуртай? Одоо хичээл хийх гэж байгаа юу? А ямар ч теннис. Squash. Теннис чи сквашийг дүүрч шүү дээ. Үгүй ч тэ яг тодорхой ч энэ чинь зөндөө олон теннис теннис гэх юм бол агаарын теннис, ич теннис гэх ширээний теннис, ич теннис Тийм гэх хараа. Харж байна уу манайха ийм л би болохоор скваш айгуу дуртай. Чи юугаар хичээлхийг хүсэж байгаа вэ гэсэн бид нар теннисээр хичээлье гэж хэлсэн. Сквашаар чи хичээлж байгаа. Сонирхол биш. Ингэж болохгүй. Ингэж болохгүй. Ингэж болохгүй. Ингэж болохгүй. Ингэж болохгүй. Ингэж болохгүй. Манай монголчууд мэдж байгаа. Яг сэлж мэлэх байгаа. Чи спортоор хичээлэх сонирхолтой байна гэдэг чинь өмнө хичээлж байгаагүй ямар нэгэн сонирхно гэсэн үг шүү дээ. Хийж үзэж байгаа юм. Тий. Тэгэхэд ингэж байгаа байхгүй юу? Nobody нэрэ ингэж болохгүй манайхаа. За за тэгвэл би Haribo chips. Харин алийг сонгох байсан бэ? Chips. Зүг бэ. Би Haribo chips гэх юм юу гэж ойлгосон Би одоо бодож надад харин ховох гэдэг байгаа болов уу? За нэг юм хөө баяртай манайхаа сайхан шинэлээрээ. Оо.